Цаашаа юу лээ? Заавал бороо. Йоо, за болио болио яриач тээ. Амаараа дуулж муулсан шал тэнэг юм. Тэгээ тог байхгүй чи яах юм? Энэ сайхан шинэ соёлын төв бүжиглэе л та. Ер нь соёлын төв гэж яхаар энэ тог могныхаа асуудалд анхаарлаа хандуулмаар. За цаагаа хоёулаа бүр амаараа дуулаа соёлжлоо штэ. Хөөй, шинэ соёлын төв чи яах болж байна? Ямар хөөрхөн юм бэ? Би одоо амар хөөрхөн. Йоо, энэ бөгж мөгжийг ямар азаар авсан юм бэ? Үгүй Янжгаа. Чи энэ хөхөө өвлийн хүүтэнд нүүр амаа будаал гоожиж хангалаад байхаар та гутал авч өмсөж байна, хүлжих хөлдлөө штэ. Найз нь харин гутал авах мөнгө байхгүй арай. Мөнгө байхгүй. Тийм ээ. Тэрнээс чи өмнө авах чухал чухал зүйлсүүд зөндөө байна. Найз нь одоо гоё алтан ээмэг авч зүүмээр байна. Энэ бөгжөө бас томруулчмаар байна. Энэ цагаа бас шинэчилчмээр байна. iPhone 16 одоо удахгүй гарна авмаар байгаа байхгүй. Тэгээ яг гутал авах мөнгө л байхгүй. Юу ч амаа чи чиний тэгээ наад хөл мөл чинь даарахгүй байгаа юм уу? За, миний найз тэрэнд юунд санаа зовдог юм бэ? Яг хуу даарна л да, daarна daarна даарна штэ энэ чинь бас. Гэхдээ яг хуу найз нь ингээд даарахаараа хаяа хаяад ингээд суучаад байгаа. Тэгэл нэг хэсэгтээ пүг хийгээл явчихна зүгээр за. Өдийг насалчаад амьдралд юу чухал, юу чухал биш ялгамаар юм даа. Хөөе үлээ. Нээрээ найз нь хэд хэдэн тэтгэлэг рүү материалаа явуулсан шүү дээ. Хугацаа нь дуусаагүй лээс чи бас өгөөч. Найз нь тэтгэлэг мэтгэлэгт хамрагдахгүй. Өдийгөө шууд ажилд орох гэж байгаа юм уу? Үгүй аа. Найз нь шийдсэн шүү дээ. Сумандаа очиж амьдрна. Уг нь ч нутаг усандаа очиж амьдрах сайхан л даа. Гэхдээ төгсөөд чи тэгээд тэнд очиод мэргэжлээрээ ч ажиллаж чадахгүй, дэд бүтэц ч хөгжөөгүй, жоохон зэвэрх юм биш үү очиод. Хөө юу яриад байгаа? Манай сум чинь бүр аймар хөгжсөн шүү дээ. Бүр одоо бүр хөө шинэ соёлын төвтэй болох гэж байгаа. Тэгээ бүр хөө дорж явах дулмаа эгч хоёрын дэлгүүрийг холбосон бүр засмал замтай болцсон байгаа. Аймар аз тий. Аймар юм уу? Ямар аймар хурдан хөгжиж тий.